Yeah! Эрээнд биш, эндээ бүтээцгээе. Ногоон ирээдүйг Монголдоо бүтээцгээе. Уул ус биш уул уурхай. Хов жив биш хөрөнгийн зах зээл. Том тоо ярина. Манай PCR-хан яадаг эш? Эфир шууд зочдоо бичих гээд өөр өөрийн судал бидэд твдэс сандраад өөдөөс тийтэрэн гацас түгдрээ график дээрх нэг алда видеон дээрх жижиг зөрөө за тэгээд өдөржин ажил буцалнаа. Та нар чинь бараг тэгвэл үхдэг юм биш үү? Телевизийн амьдрал үнэхээр хэцүү. Хамт олон хөдөлмөр лаг юм дөө. Хамтын хөгжимд амьдрал арай дээр юм дөө. Боловсон бол хүн бүхэнд хэлж юмсан, харуулж юмсан, мэдрүүлж юмсан. Хамт олон хөдөлмөр лаг юм дөө. Хамтын хөгжимд амьдрал арай дээр юм дөө. Боловсон бол хүн бүхэнд хэлж юмсан, харуулж юмсан, мэдрүүлж юмсан. Блумбергийн яруу алдар бадар тугай. Харин ажил төрөл нь улам цэцгэлдэггүй. Хэмээн дотроо бодож гаднаа энэ зүтгэж яваа. Хүй, эфир эхэллээ. За мэдлээ, би чинь тэрэг төлөө төрсөн шүү дээ. Одоо цагт ийм хамт олон байхгүй шүү дээ. Орчлонгийн одоос бид хамгийн лаг шүү. Энээс өөр байгаа гэвэл үнэн хууч шүү. Блумбергчүүд гэдэг Кинг Конгоос хүчтэй, телевизийн төлөө тангарагтай олбор улаан хаягтай гар хөлийн хурд гэж улсын бол цаашаа ганган хээзэр бүсгүйчүүд энэ олонний чимээ. Харин манай эрчүүд хөлдөө хүмүүс Хоёр гар нь нийлээд 20 хэлийг орхин даана. Үүнээс болж бидэнд алдах эрх байх ч үгүй. Ийм болохоор биднийг супермен ч гүйцэхгүй. Хамт олон хөдөлмөр лаг юм дөө. Хамтын хүчинд амьдрал арай дээр юм дөө. Боловсон бол хүн бүхэнд хэлж юмсан, харуулж юмсан, мэдрүүлж юмсан. Хамт олон хөдөлмөр лаг юм дөө. Хамтын хүчинд амьдрал арай дээр юм дөө. Боловсон бол хүн бүхэнд хэлж юмсан, харуулж юмсан, мэдрүүлж юмсан. Тоо мэдээ эдийн засаг бизнес гээд альбом бичээд эфирт уншаач хийгээд соргог мэдээлэлт миний тархинд амьдраад дотор хүмүүн харин үг холбон бичээд мэдэхгүй гэж болохгүй юм бүгднийг мэдэх ёстой, мэдэхгүй байсан судалж үзээд ажмар сурах ёстой, орхиж үл болох олон улсын мэдээ ингэхгүй бол ард мэднэ яг л Монголын имплант шиг. Оо, имплант биш, инфляц штэ. Хамт олон хөдөлмөр лаг юм дөө. Хамтын хүчинд амьдрал арай дээр юм дөө. Боловсон бол хүн бүхэнд хэлж юмсан, харуулж юмсан, мэдрүүлж юмсан. Хамт олон хөдөлмөр лаг юм дөө. Хамтын хүчинд амьдрал арай дээр юм дөө. Боловсон бол хүн бүхэнд хэлж юмсан, харуулж юмсан, мэдрүүлж юмсан. Блумберг телевизтэй 10 жилийн турш хамт байгаа та бүхэндээ баярлалаа. Бид зөвхөн Монгол төдийгүй дэлхийд даяарх 120 хотоос 2700 гаруй шэнэжийчин бэлтгэсэн мэдээллийг тоймлон хүргэж ирсэн билээ. Та бүхэнд 10 жилийн ойн баярын мэндийг хүргэе.